Өдрийн мэнд. Education USA Mongolia Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамтай хамтран American Sign Language-ийн basic үгсийг суралт байдлаар 7 хоног болгон хүргэж байгаа лээ. Энэ удаагийн дугаарт манай Education USA Mongolia-гаас зөвлөгөө аван Америкийн нэгдсэн улсын засгийн газрын 100% санхүүжилттэй UGRAD хөтөлбөрт амжилттай суралцаад ирсэн Болдоогийн Ануужин маань та бүхэнд American Sign Language-аар их сургуультай холбоотой үгсийг бэлтгэхэд бэлэн болсон байна. Ингээд та бүхэн American Sign Language-аар манай Ануужинтай хамт сураарай. Сайн байна уу? Намайг Ануужин гэдэг. Бакалавр. Бакалавр. Мастер. Мастер. Лекц. Лекц. Дотуур байр. Дотуур байр. Шинжлэх ухаан, шинжлэх ухаан.